Хөдөлмөр хамгаалал эрүүл ахуйн тухай хувьд ажил олгогч нь эрүүл мэнд, аюулгүй ажиллагааны төрөл бүрийн боловсрол мэдлэг олох талаар заасан байдаг. Та барилгын талбайд ажиллахад шаардлагатай эдгээр мэдлэгийг олж авах боломжтой. Барилгын талбайд янз бүрийн нөхцөл байдлаар хөдөлмөрийн осол үүсдэг. Ийм осол гарахгүй тулд ажилтан тус бүр аюулгүй ажиллагааг чандлан сахиж, ослоос үрдчлэн сэргийлэх нь чухал юм. Аюулгүй байдлын эхний алхам нь зөв хувцлах юм. Энэ бол зөв хувцлах нэг жишээ болно. Ажилтан цэвэрхэн бөгөөд өөрийн бид таарсан ажлын хувцсыг өмсөж, халаасандаа аюултай болон шаардлагагүй зүйлсийг хийхгүй. Каскиг зөв өмсөж, эрүүний даруулгаан чангална. Ханцвийн товчуудыг товчлоно. Хамгаалтын гутал гихмит ажил тохирсон зүйлсийг өмсөж, өмдний доод хэсгийг ил гаргахгүйгээр гутал дотор хийнэ. Шаарлалтай бол унхаас хамгаалах хэрэгсэл зүүн. Хөдөлмөр хамгаалгын зайлшгүй шаарлалтай хэрэгслийг ажлын шаардлагын дагуу өмсөж, өөрийгөө хамгаалахын тулд хувийн хамгаалах хэрэгслийг зөв зүйтэй өмссөн байх ёстой. Барилгын талбайдх аюулгүй ажиллагааны дүрм. Шатаар дээш доош гүйх, нейтрал дээр авирч гарах гэхмэд аюултай үйлдэлийг хориглоно. Дагаж мөрдөхтэй дүрмд дараах зүйлс байна. Аюулгүйн гарцыг заавал ашиглана. Хүнд машин механизмын үйл ажиллагааны радиуст нэвтэрч болохгүй. Нейтрал хадгалах газар хайхрамжгүйгээр ойртохгүй байх зэрэг аюулгүй ажиллагааны дүрмийг заавал баримтлаарай. Дөрвөн S ажиллагаа нь ангилах, эмхлэх, цэгцлэх, цэвэрч байдлыг заадаг бөгөөд эмх цэгцтэй бол аюулгүй байдлын үндэс юм. Барилгын талбайд тэглэж унах осол ихээр гардаг бөгөөд хэрвээ бүх зүйл эмх цэгцтэй, бүдрэх зүйлгүй байвал тэглэх осол аваарыг арилгаж болно. Мөн ажлын төгсгөлд ажлын дараах цэвэрлэгээг хийж, хэрэгслүүдийг буцааж таваарай. Барилгын аюулгүй ажлын мөчлөг гэдэг нь барилгын талбайдх өдөр тутмын ажилд төрөл бүрийн аюулгүй ажиллагааны үйл ажиллагааг хамруулсныг хэлж байгаа болно. Өглөөний шуурхай хурал болон аюулгүй ажиллагааны хурал, ажлын өмнөх үзлэх шалгалтыг өдөр бүр заавал төлөвлөгөөний дагуу хийснээр ажлын байрын нөхцөл байдал болон аюултай цэгүүдийг бүх ажилчид хамтран ярилцаж, аюулгүй ажиллагааны мэдлэгийг нэмэгдүүлж, ослоос үржилэн сэргийлэхэд тусалдаг. Ажлын байранд эрсдлийг үрдчлэн таамаглах үйл ажиллагаа нь бодит ажлын газар дээр очиж, ажлын аюултай цэгүүд болон аюулгүй ажиллагааны тодорхой арга хэмжээг ажлын хариуцагч голлон бүх ажилчдаа ярилцсан. Хэрэг та өгөгдсөн удирдамж дор тухайн газар ажиллах бол болзошгүй аюулын талаар бодож үзээрэй. Өөрийн бодож үзсэн зүйлийн ажил хариуцсан хүнд хэлээрэй. Хэрэг та ажлын асуудал эрхэлсэн хүнээс авсан зааварт сэтгэл ханамжгүй байвал та ойлгох хүртлээ түүнийг лавлан тодруулаарай. Барилгын талбайд бүх гишүүдийн тогтоосон журмын дагуу аюултай цэгүүдэд тэмдгүүдийг байрлуулсан байдаг. Энд асуулт асууя. Энэ тэмдэг ямар учиртай вэ? Зөв хариулт нь орж болохгүй гэсэн утгатай юм. Дараагийн тэмдэг ямар утгатай вэ? Зөв хариулт нь унхаас болгоомжл гэсэн утгатай. Тэмдгүүдийн учрыг ойлгож дагаарай.